За, hi guys. Өнөөдөр нэг юм хэлэх гэсэн юм аа. Тэгээд нэг юм хэлэх гэсэн юм аа. Өнөөдөр за юу. Өнөөдөр боролтой бор өвгөн дээр стрим live хийх болно. Стрим хийх болно. Live хийх болно. Тэр YouTube дээр live хийгдэг учраас бидний манай анхны live учир та бүхэн маань идэвхтэй ороорой. Идэвхтэй орохгүй миний анхны стрим дээр зөндөө олон хүн орно гэж би бол итгэж байна. За, энэ анхааруулгыг үзсэн бүх хүмүүс бараг his live-ыг бараг харах байх гэж би найдаж байна. Амжилт хүсье. Манай live-ыг заавал үзээрэй. Энэ бол анхны live боролтой бор өвгөн киногоор угтаж байна. Энэ live дараагийн live бол зарим live-аараа зөндөө олон бичлэг дээр за reaction хийнэ гэж худлаа хаа. За. Ер нь хаяад манай live ер нь бол кинон дээр л live хийх байх. Нээрээ за юу. Болвол би reaction хийх гэж ордно. Болохоор бол би live яана. Би тэгээд Steam ямар ч байсан тэгээд reaction хийхийг оролдоно. Та бүхэн маань идэвхтэй оролцоорой. Live дээр буюу эхлэл дээр нь та бүхэн маань коммент нээрээ тийм Steam дээр коммент бичих дуран байгаа. Ялангуяа хараалын үг хэлэхгүй байх. Байх. Я тэгээ бас юу яана? Хараалын үг хэлэхгүй байх. Хоёр тон. А Steam дөнгөж хамгийн түрүүнд орж ирсэн хүмүүс нь хаа YouTube live Отгон бэлгээ тэмүүлнэ гэж бичнэ. Бичнэ. Тийм. Яг за та нар сайн цээжлээрэй. Хай. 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 За би буруу хэлжлээ. Хай YouTuber Отгон бэлгээ тэмүүлнэ is go live гэж live stream гэж бичнэ. Би дахиад хэлье. Hi YouTuber Отгон бэлгээ тэмүүлнэ. Go to is go to YouTube live stream. За, би та нарт одоо хамгийн сүүлийн удаа хэлье. Hi YouTuber Отгон бэлгээ тэмүүлнэ is go to live stream. За, одоо би бүр ганцхан удаа одоо сүүлийн боломж шүү. Hi YouTuber Отгон бэлгээ тэмүүлнэ is go to live stream. За, яг ингэж хэлнэ. Хэлээд та бүхэн ба live-даа идэвхтэй оролцоод өгөөрэй. Stream маань олон хүн үзэх болтугай. Bye.